2020 он бол монголчууд бидний хувьд амжилт бүтээлээ баттгсан, алдаа дутагдлаа зассан, эдийн засгаа өсгөсөн, эрх чөлөө, шударга ёсыг бэхжүүлсэн шинэ чиргэлтийн жил байх болно. Он солигдох энэхүү торгон цаг мөчид дархан хилээ манаж байгаа эр зөрөгт хилчид энхийн сахиулах үйлсэд улс үйлсэд улсаа төлөөлөн зүтгэж буй эрэлхэг дайчид хүн ардынхаа эрүүл мэндийн манаанд зогсож байгаа эмч, совилогч, эмнэлгийн ажилтнууд улс орон иргэдийнхээ аюулгүй байдлыг ханган ажиллаж аюулгүй байдлыг ханган ажиллаж Нэг хүрээсээ байна. Чи ч ихтэслээ, би ч ихтэслээ. Энэс яа тийс. Шинэ жилийн мэнд хүргэе. За. За, одоо нэг бүтэн яваал болоо.